2025 он эхлснээс хойш юу ч үзэгдээ. Цагдаад баригдаж ажиллаараа компьютер утасгүй байж үзлээ. 50 жагсаал хийж үг хэлж үзэл бодлоо илэрхийлсний хадлуу бусад гүтгүүлэнд оромжлуулж бие махбодтой хүртэл халдуулж байгаа нэгнийг харлаа. Өнгөцгөө харахад болоод өнгөрсөн асуудал мэт боловч яг энэ бүхний ард маш чухал эрхүүд хөндөгдөж байсан. Гэхдээ ганц Нор гэдэг компани биш, өөр олон хүнд энэ асуудлууд өмнө нь ч гэсэн тулгарч байсан. Энэ бол хэвлэл нийтлэх, үзэл бодлоо илэрхийлэн жагсах эрх чөлөөний юм. Монголчууд бол ардчлалын замналаа эхлснээс хойш 30 гаруй жил өнгөрч байна. Гэвч ардчлалын хамгийн чухал хоёр тулгуур болсон эдгээр эрхүүд биднээс улам холцоор байгаа. Монголд 50 замаар жагсаал хийхэд тулгардаг асуудлуудыг дурдвал мэдээлэл нэртэй зөвшөөрөл авдаг, хоёр урагдахтай жагсаал зэрэг болдог, жагсагчдыг хамгаалах эрх зүйн орчин байхгүй гэх мэт маш олон бий. За жишээ нь гэхэд огцрох амархан жагсаалын үеэр жагсагчид мэдээлэлээ өгсөн ч бүртгээгүй. Энэ тохиолдолд жагсагчдыг алтан тараах боломжтой болчихж байгаа юм. Тэгээд дээрэс нь давхар утгатай жагсаалуулж жагсагчдыг цохих, жагсагчд руу дайрах үйлдэлүүд гарсаар байсан. Цагдаа нар харин ажиглалт хийх маягтай хамгаалах орчин огт байхгүй байсныг жагсагч нараас хэлж байсан удаатай. Ер нь жагсаал цуглаан хийхэд цагдаагийн байгууллага хууль бус жагсаал гэж иргэдийг тараах, саатуулах, айлган сүртүүлэх тохиолдол маш их байдаг. Үүний үр дагаварт сүүлийн 5 жилд болсон 1364 жагсаал цуглаанаас 88% нь бүртгэлгүй зохион байгуулагдсан байна. Яагаад гэвэл хуулийн хэрэгжил төвөгтэй, хүний эрхийн мэдрэмжгүй, тэгээд дээрэс нь төрийн байгууллагууд хэд хяналттай ханддаг нь үүний гол шалтгаан гэж хэлж болно. Угаасаа ч бүртгүүлэх шаардлага байхгүй. Яг энэ асуудал дээр манай улс өөр олон улсын жишгийг харах, судлах хэрэгцээ байгаа. Норгийн кейсийг дурдъя. Монголд ерөөсөө л эрх зүйн орчинд хэвлэлийн эрх чөлөөг хангалттай хамгаалаагүй гэдгийг тэрүүтэл ойлгосон. Нэг өдөрт хэд хэдэн өөр хэргийн зүйлчлэл танилцуулж, оройн 10 цагаас үүрийн 6 хүртэл өмгөөлөгчгүй байцааж нэгжиж бүх ажилчдын гар утас лаптопуудыг хурааж байгаа юм. Тэгээд яагаад бүх юмыг маань ухаж алгаад ажил хийх боломжийг минь хааж байсныг одоо ч ойлгоогүй хэвээрээ. Үүний гол шалтгааныг бүхэл бүтэн хууль эрх зүйн дарамт гэж ойлгож болно. Шүүмжлэлт гэдэг бол уг нь гэмт хэрэг биш. Харин төр хууль ашиглан хэрхэн шүүмжлэлийг гэмт хэрэг болгон хувиргаж иргэдийн үг хэлэх, үзэл бодлоо илэрхийлэх эрхийг боодгийг харуулъя. Энэ бүхэн ердөө эрүүгийн хуулийн 13-ын 14 дугаар зүйл буюу худал мэдээлэл тараах гэх залтад төр өөрийгөө хууль ёсны этгээд мэтээр нэрлэж буйгаас үүдэн гарсан асуудлууд юм. Хамгийн гол нь Монголын төр өөрийгөө хуулиар ийхүү хамгаалж байгаа нь өөр олон улсын жишгүүдтэй ч зөрчилдөж байна. Үүний үр дүнд баримт дэлгэсэн төрийн эсрэг шүүмж хэлсэн хүмүүсийг барьж хорих, саатуулах тохиолдлууд олон болсон. Мөн эдийн засгийн дарамтаа шалтгаалan хэвлэлийг өмчлөх, бие махбодод нь халдлага учруулах зэрэг асуудлууд олон бий. Эдгээрээ шалтгаалan Монгол улс 2025 оны дэлхийн хэвлэлийн эрх чөлөөний индексээр 180 орноос 102-т жагсжээ. Ардчилсан улс хэрнээл 10 жилийн дотор 48 байраар хурцсан байна. Бид үг хэлэх, үзэл бодлоо илэрхийлэх эрх чөлөөнүүдээ хумилсаар байвал дарангуйл руу шилжинэ. Энд улсын хурлын гишүүд хувь санаачлагтай эдгээр асуудлууд дээр зайлшгүй анхаарч өөр олон улстай харьцуулсан судалгаанууд дээр үндэслэх нь чухал байна. За яг энэ асуудал дээр ICNL олон улсын төвийн дэмжлэгтэйгээр Монголын залуучуудын эвсэл, жагсаал цуглаан хийх эрхийн хуулийн хэрэгжилт, мөн хэвлэл мэдээллийн эрх чөлөөний орчныг олон улсын жишгтэй харьцуулсан судалгааг хийсэн байна. Та бүхэн энэ судалгааны талаар илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл энэ бичлэгийн доор комент үлдээгээрэй. Норог спешиал суйлаа.